Орой мэндийг үргэлжлүүлэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн бас гарагийн дугаар эхэлж байна. Мэдээлэлд товчхон анхаарлаа нуулна. Эх хотынгийн мөнгө маргааш эсвэл нь олгогдож эхэлнэ. Эрүүл мэндийн салбарын цагаан сэтгэлд ажилгүй тоглолтоо 3 дугаар сарын 30-нд хийнэ. Ирэх даваагаас эхлэн урамшуул өвслөг хийгдэж эхлэх юм байна. Амгийн уулын фатууд амжилттай явагдаж байна. Мэргэжлийн хэлтийн газраас захуудын худалдаа эрхлэгчдийн орчин нөхцөлд хяналт шинжилгээ хийлээ. Next Electronics хаврын урамшуул худалдаагаа зарлалаа. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна. Цагаан сарын өмнөхн алдарт их одонтой ихчүүдэд олгодог тэтгэмж мөнгө бууж ихэнхээ явсан хэдий ч зарим нэгэжүүд мөнгө авч чадаагүй санхүүжилт дууссан байна. Тэгвэл одонгийн мөнгөний санхүүжилт орсон бөгөөд маргааш эхлэл нь олгогдож эхлэх юм байна. Алдар тхийн 1-2 дугаар одонтой ихчүүдийн жилд нэг удаа олгогдох тэтгэмж мөнгө цагаан сарын өмнө олгогдсон зарим ихчүүд санхүүжилт дутаа орсноос ихэнх одонгийн мөнгө авч чадаагүй хэдий дөрхтлаар тодруулж өгөхийг хүссэн юм аа. Бид нийгмийн халамжуулчлалын эхлэлцээс тодруулахад энэ сарын 26-наас санхүүжилт хийгдсэн. Өнөөдрөөс банкудад байршуулсан маргааш ихчүүдийн гар дээр олгогдож эхлэн гэсэн юм аа. 6 хүүхэдтэй 1-р зэргийн одонтой ихэд 200 сая төгрөг, 4 хүүхэдтэй 2-р зэргийн одонтой ихэд 100 сая төгрөгийг жилд нэг удаа олох журмын дагуу энэ оны тэтгэмжийг олох бөгөөд сангийн яамнаас одонгийн мөнгөний санхүүжилт 180 сая төгрөгийг шилжүүлсэн байна. Өнөөдрийн байдлаар 1-р ихэнх нотондоо 482, 2-р ихэнх нотондоо 1061 нэх мөнгө авч чадаагүй байгаа юм аа. За тэгэхээр иргэдээс бас ихэнх одонгийн мөнгө одоо хэзээгээр буух болоо гэсэн бас иргэдээс хүсэлт ирсэн юм аа. Тэгэхээр яг ихэнх одонгийн мөнгө одоо хэдийгээр буух вэ? Санхүүжилт нь ер нь орсон уу? За юм байна. Урд нь бас манайхаас ярилга өгөөд хөрөнд одоо ихэнх алдар одонтой хүмүүсийн мөнгөг өгөнгөд одоо ингээд ярилга өгсөн байсан. За одонгийн санхүүжилтийг 26-нд ирсэн. 180 сая төгрөг ирээд одоо энэ өдөр сая гүйлгэх хэрэгтэй ирж байна. Тэгэд энэ өдөр өдөөс хойш 4 цагаас хойш одонгийн мөнгө олгогдоод эхэлчихнэ. 3 банкар. Тиймээс мөнгө авч чадаг одонтой эхчүүд маргааш буюу 3-р сарын 28-наас эхлэн хуваарлагдсан банкаас мөнгө авч болох юм байна. Нийгмийн халамж үйлчлэлийн хилцээний зүгээс иргэдэд хөрөх үйлчлэгийг банкны ачааллыг тэнцвэржүүлэх зорилгоор Улаансүмэн банкны уурт өөрчлөлт оруулсан байна. Ихийн одонгийн мөнгийг 1, 2, 4, 10 дугаар банк Хаан банкар, 8, 11-р анги Төрийн банкны төв салбар, 5, 6, 7-р анги Төрийн банкны Улаангом салбар буюу цагдаагийн урд байрлаж байгаа салбар, 3, 9-р банк Капитал банкар дамжуулан авах боломжтой болсон байна. Эрүүл мэндийн газраас эмчнэрийн баяр өдрийг өгтөн иргэд болоод эрүүл мэндийн салбарын ажилчдыг уриалсан олон нарын хэмжээг зохион байгуулсаараа бид бүхэн мэдээлэл хөтөлбөрөөрөө дамжуулаг үргэлжсээр гойлсон. Тэгвэл эмч нарын өдрөөрөө эрүүл мэндийн салбарын урлагийн тоглолтоор ард түмэндээ зориулсан билег орхоор болсон байна. Эмч нарын баярын өдөр 3-р сарын 30 тохион олон улсын эмч нарын өдөр гэхээс илүү энэ өдрийг дэлхийн нийтээр эмч нартаа талархдаг баяр гэж ойлгож байна. Анх энэ өдрийг Америкийн нэгдсэн улсын эмч нар санаачилж байсан бол өдгөө дэлхийн нийтээр эмч нартаа баярлаж талархсанаа илэрхийлдэг олон улсын өдөр болгон өргөчдөг юм аа. Харин манай улс 1990 оноос үндэсний эмч нарын өдөр болгон тэмдэглэх болсноос хойш энэ өдрийг жил бүр албан ёсоор тэмдэглэж ирсэн байна. Манай аймгийн хувьд энэ жилийн дэлхийн эмч нарын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд ярилцах цаг нэвтрүүлэх ажлын байрны 900 харилцаа сэдвлэх хэд болон олон үйл ажиллагааг зохион байгуулж байгаа юм а. Үүний нэг болох эрүүл мэндийн салбарын ажиллагсдын АВС-ийг нээлрүүлэх, нийтэд сурчлан таниулах, салбарын үе үеийн ажилтнад хүндэтгэл үзүүлэх зорилготой цагаан сэтгэлтэй аялал урлагийн тоглолтыг эрүүл мэндийн газрын дэргэдэх залуучуудын орооноос зохион байгуулж байна. Тоглолтод 40 гаруй эрүүл мэндийн салбарын ажилчид оролцож ая дуугаа өргөх юм байна. Энэ тоглолтод маань үйл ажиллагаанууд бол манай төлөвлөгөөний дагуу үйл ажиллагаа зохион байгуулагч байгаа. 1-р сэтгэлийн илгээм цагтлын уралдаан эмч та авралын од гэсэн үзэгсэлэн эмч мэрэгчлүүдийн үзэгсэлэн болж байгаа. Өөр энэ сэтгэлийн илгээм цагтлын уралдаан бол эмч эмнэлгийн мэрэгчлүүд бие биендээ цагтл бичиж болно. Мөн иргэд бас цагтл бичиж оролцож байгаа. 1-р байр 50,000 төгрөгийн шагналтаа, 2-р байр 30,000 төгрөгийн шагналтаа, 3-р байр 20,000 төгрөгийн шагналтаа тусгай байр 2-ыг шалгаруулж байгаа. Энэ бидний ирсэн захидлуудыг бүгднгийн вэбсайт хуудсанд тавиад зогсохгүй яг тоглолтын дээр нь тэр эзэнт нь яг бичсэн тухайн эзэнт нь бол гардуулж өгч хүндэтгэл үзүүлэх ийм үйл ажиллагаа зохион байгуулагч байгаа учраас Усын иргэд хөдөлмөрч та бүхнийг бас бидний үйл ажиллагаанд идэвхтэй бас сэтгэлтэй оролцохыг уриалж байна. Эрүүл мэндийн салбарын цагаан нэмрэгт баатрууд урлагийн тайзнаа дуулж хуурдахыг сонирхыг хүсвэл 3-р сарын 30-ны өдөр 17:20 цагуудаас болох цагаан сэтгэлтэй аялал тоглолтыг үз сонирхыг Усын ард түмэн та бүхэнд эрүүл мэндийн залуучуудын орооноос уриалж байна.
Өнгөрсөн жилээс эхлэн эрүүл мэндийн даатгал даатгуулах шимтгэлээ жил бүр тогтмол төлсөн бөгөөд дараасан 3 жилийн хугацаанд эрүүл мэндийн даатгалын сангаас тусламж үйлчилгээний зардал гаргуулаагүй хүмүүсийг урамшууллын үзлэгт хамруулж эхэлсэн байна. Тэгвэл энэ хуурамшууллын үзлэг эрэх давгар эхэлнэ явагдаж эхэлх юм байна. Өнгөрсөн жилээс эхлэн эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн хугацаанд жил бүр төлсөн дараалан 3 жил даатгалын сангаас эмнэлгийн тусламж үйлчлэгээний зардал гаргуулаагүй даатгуулагчийг эрүүл мэндийн үзлэгт нэг удаа хамруулах урамшуулалт зарлагдсан. Даатгуулагч онцлогоо шинжилгээний багц болон өөрчлөлөх эмнэлгээ өөрөө сонгоно харьяал харгалзахгүйгээр өөрчлөлөх боломжтой юм а. Энэхүү үйлчлэгийг тус үйлчлэгээний эрх авсан Монгол улсын аль ч эмнэлгээс авах боломжтой бөгөөд заавал харьяа нийгмийн даатгалын хэлцтэй материалаа өгөх юм байна. 2014 онд манай аймгаас тус үйлчлэгийг авах боломжтой 400 хүн байсан мэдээлэл байгаа. Хэдийч иргэд хангалтгүй буюу нэгц эмнэлгээр 11 хүн өөрчлөсөн ажээ. Тэгвэл энэ жилийн даатгалын үйлчлэгээ дахин явуудж эхэлсэн бөгөөд дээрх шаардлагын анхс иргэд даваа гарагаас эхлэн нэгц эмнэлгээс тус үйлчлэгийг авах боломжтой болсныг мэдээллээ. 0 жилээс эхэлж нийгмийн даатгалын ерөнхий газраас зохион байгуулж байгаа урамшууллын үйлчлэг нэгц эмнэлэг тендер чалгарч ажиллагаа шинжилгээний үйлчлэгээ үзүүлдэг болсон. Энтэй холбоотойгоор энэ жил манай нэгцэн эмнэлэг бас шалгараад нэгд хөдрөөс гэрээгээ хийж ажиллаж байгаа. Тэгээ манай нэгцэн эмнэлэг маань болохоор нийгмийн даатгалын хилцтэй шалгалтад дэрсэн хүмүүст онцлогоо шинжилгээ эмчийн үйлчлэгийг урамшууллын үйлчлэгийг үзүүлэх болно. Энд маань болохоор 3 багцаар үзүүлж байгаа. Ерөнхийдөө нэг онцлогоо шинжилгээ тэгээ дотрийн эмчийн үйлчлэг яхоны онцлогод хамрагдж байгаа. Ирж байгаа хүмүүс маань болохоор нийгмийн даатгалын хилцтэйэр очоод нэрэн бэ нүгүү юу шалгуулаад тэндээс тусгай ингээд энэ 3 багцаасаа негийг сонгоод манай дээр баланктайгаа энэ баланктайгаа ирээд тэгэл үзүүлчих нөшөө нэг юу байхгүй. Хамгийн гол нь очиж байгаа хүмүүс маань сүүлийн 3 жил эмнэлгийн тусламж үйлчлэгээ аваагүй байх хэвээр. Тэгээд тэрэн дээр шалгагтаад бол нэрсэн гараад ирэх боломжтой байгаа. Нэг даатгуулагчдад ногт хурамшуулын зардлын хэмжээ сангийн эрүүл мэндийн хүн амын хөгжлийн нийгмийн хамгааллын сайд баталдаг. Энэ жилийн хувьд нэг даатгуулагчдад ногдох зардлын хэмжээ 80,000 төгрөгөөр тооцож байгаа. Тиймээс урамшууллын багц гэдэг нь эрүүл мэндийн нэг удаагийн үслэгт бүрэн оруулах арга хэмжээ бөгөөд энэхүү бүрэн үслэгт онцлог шинжилгээнүүд багтж байгаа юм а. Тиймээс даатгуулагч өөр тохирсон шинжилгээний нэг л багцыг сонгох боломжтойгоос гадна биеийн тэмч зөвөргөө залуу даатгуулагч бол ерөнхий шинжилгээг ахмаг настай халдвартай байж болзошгүй насных нь хавдрын ямар нэгэн зүйлээс хашлаад хэцүү байгаа бол хашлын гээд багцуд сонгож оншлуулах боломжтой байна. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн болон нийгмийн олимпиадууд амжилттай явагдаж дүнгээ гаргасаар байна. Өнөөдөр ахлах 3 дугаар сургуульд Монгол бичгийн багш нарын олимпиад зохион байгуулагдаж 100 гаруй багш нар мэдлэгээс орноорсолтж байна. Сурагчдын амралтыг тохиолдуулсан аймгийн ерөнхий боловсролын сургуулийн сурагч багш нарын дунд 25 төрлийн олимпиадыг 4 өдрийн хугацаанд амжилттайд зохион байгуулж дүнгээ гаргасаар байна. Энэхүү олимпиад улсын олимпиадны 2-ын даваа болж явагдаж байгаа бөгөөд олимпиадад авраг болсон багш сурагчид ирэх 5 дугаар сард болох улсын олимпиадад аймгаа төлөөлөн оролцох эрхтэй болох юм а. Энэ жилийн олимпиад багш сурагчдын чадварыг шалгасан чадвараар явагдаж байгаа бөгөөд өнөөдөр багш нарын Монгол хэлний олимпиад явагдаж байна. Тус олимпиадад 100 гаруй багш нар оролцож байгаа бөгөөд энэ жил жамийн багшийн нэрэмжит болж байгаагаараа онцлог юм а. Шалгалтад тод бичиг оруулж ирж багш нарын уран чадварыг шалгаж байгаа юм байна. Монгол хэл бичгийн улсын олимпиадын 2-ын даваа ахлах руу тусралдаж амжилттай болж зохион байгуулагдаж байна. За 3-р өдөр 8, 10, 11-р ангийн сурагчдын Монгол хэл бичиг уран зохиолын олимпиад явсан. За энэ 3 ангийн олимпиадын онцлог маань аман даалгавар хүүхдийн уран цэцэлж ярих даалгавартай хамт явсан учраас энүүгээрээ бас энэ жил онцлог байна. За Монгол бичгийн хувьд Хэжинжилийн тухайн Эрдэмтэн Галжан Жамангийн нэрэмжит болгож зохион байгуулсан. Тэрнээс гадна энэ Монгол бичгийн даалгаварт ойр тэмний бас соёл болсон, өв болсон тод бичгийн даалгавар давхар багш нар маань гүйцэтгэж байгаагаараа онцлог байна. За өнөөдөр Монгол хэлний багш нарын олимпиад зохион байгуулагдаж байна. Тэгээд энд нийтдээ 100 гаруй багш нар оролцож байгаа. За энэ урд нь бол дандаа тест уламжлал даалгавар хавсардаг байсан бол энэ жил бас багш нарын бичих чадварыг шалгасан зохион бичлэгийн төрөл бас оржж байгаагаараа
энэ удаагийнх онцлог болж явагдаж байна. Аймгийн олимпиад нууцтай давхцсан нэрэмжтэй олимпиадууд явагдаж байгаа бөгөөд энэ жил багш нар хүүхдүүдийн мэдлэг ухааныг урдуулсан өргөн цар хүрээтэй явагдаж байна. Энэхүү олимпиадуудыг олон хувь хүн төрийн болоод хувийн хөгжлийн байгууллагууд эвэнтгэж хамтран зохион байгуулж байгаа бөгөөд эхний байр эзэлсэн зурагчдыг шагнан урамшуулахаар болсон байна. Мэргэжлийн эрхтэн газраас ахуудын худалдаа үйлчилгээ эрхлэгчдийн орчин нөхцөл эрүүл ахуйн шалгалтыг хийлээ. Тус шалгалтын явцад битүү захын стандарт эрүүл ахуйн орчны асуудлыг иргэд дахин сөхлөө. Аймгийн иргэдийн төлөөлөгчдө хурлын төлөөлөгчдийн саналаар аймгийн засаг дарганы захирамжгаарч мэрэгжлийн элтийн байцаагч Улаанам сумын гүнс хөдөө аж ахуй хариуцсан мэрэгчлэлтэн үйлдвэр хөдөө аж ахуйн газрын мал эмнэлэг аймгийн тамгын газрын мэрэгчлэлтнүүдээс бүрдсэн ажлын хэсэг хүнсийг төвлөрсөн үйлчлэгээний захад гадн дотн тогтчилж ил задгаа худалдаалагдчих байгаа махыг битүү зах руу оруулахаар ажиллаа. Энэхүү ажлын хэсгийг мах болон ногооны захуудад ажиллах явцад махны болоод ногооны худалдаачид дахин битүү захын асуудлыг сөксөн юм. Улсын төсвийн 100 сая хөрөнгөөр баригдсан тус захыг мах зарах стандартлын шаарах хангах За энэ бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн гаргасан сандын дагуу аймгийн засаг даргын захирамж гарч ажлын хэсэг гарсан байгаа. За энэ ажлын хэсэгт болохоор мэрэгжлийн элтийн байцаагч за Улаангом сумын гүнс хөдөө аж ахуй хариуцсан мэрэгчлэлтэн хөдөө аж ахуй газрын мал эмнэлэг одоо гүнсний асуудал хариуцсан мэрэгчлэлтэнүүд нийт 10 хэдэн өнөө бүрэлдэхүүнтэй аймгийн засаг даргын таван газраас бас хүмүүс оролцсон ийм 10 хэдэн өнөө бүрэлдэхүүнтэй хяналт шалгалт хийж байгаа. За энэ дээр юу тусгаж өгсөн бэ гэвэл ерөнхийдөө бол гүнсний төвлөрсөн захуудын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх. За тэдний гадна дотн тогтчилт. За хоёрдугаарт нь бол тэр зах дотор ил задгаа худалдаа хийж байгаа одоо тэр махыг бол стандартын шаардлага хангасан зах руу оруулах гэсэн ийм хоёр асуудлын дагуу бид нар энд одоо ажлын хэсэг ажиллаж байгаа юм аа. Иргэд бол маш их эсэргүүцэж штэ. Одоо энэ иргэдэд эсэргүүцлийг яах вэ? Хууль дүрмэндээ одоо та нар иргэдэд эсэргүүцсэн гэсэн оруулах нөхцөл боломж байгаа юу? За бид нар бол одоо хоёр зах байгаа. За энэ захт болохоор гүнсний захуудыг захт орж стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүнээр ард иргэдэд үйлчлэх нь тулд энд бол одоо бид нар шаардлагаа одоо тавих болно. Тэгэхээр махны заалныг хэлж байна. Мах бол ямар ч болох боломж үлдсэндар нийцэхгүй мах өргөх газар алга, маха тавьчих газар алга, мах хадгалах нөөцлөх газар алга байна гэж байна. Энэ асуудлуудыг шийдэх арга зам юу байна? Ер нь энийг шийдсэний дараа за энэ асуудал дээр манайх бол сая махны зах зээл зогсох хүмүүстэй уулзж ярилцсан байгаа. За тэгээд энэ хүмүүс юу гэвэл одоо харилцан ярилцлага хийе. Тэгжээж бид нэ асуудлыг шийдээ. Ганцхан одоо танаах ирээд одоо энэ ажлын хэсэг ирээд энэ асуудлыг шийдчихгүй. Тийм учраас бид нар бас чөлөөтэй санал бодлоо илэрхийлээд энд харилцсан тэр удирдлагуудтай уулзаж ярилцах хий гэсэн ийм санал бодол гаргасан байна. Тэгээ энэний дагуу бас бид нар ярилцах зохион байгуулах гэж бодож байна. Улсын төсвийн хөрөнгөөр иргэд болоод худалдаачдын хүнсний аюулгүй байдлыг хангах зорилгоор тус захыг анх барих сандлыг гаргасан гэж хэлж байна. Эрүүл ахуйн орчны шалгалт хийх явцад буцаад битүү захын асуудал дахин сөхөлтөд ирлээ. Шинэ улаан гом зах худалдаа эрхлэгчдийн эрүүл ахуйн орчныг бүрдүүлж чадчих байгаа юу гэдэг дээр худалдаа эрхлэгчид өөрсдийн байр сууриа илэрхийллээ. Шаарлал хангахгүй гээддэг өөрсдийн лагунаас иргэд холдож стандартын газарт нь үйл ажиллагаа явуулах хүсэлтэйч шинэ баригдсан битүү захын орчин нөхцөл одоогийн худалдаа эрхлэгчдийн зогсож байгаа орчин нөхцөлөөс хол илүү гараад байх зүйл байхгүй гэж хэллээ. Уулын энэ битүү захыг чи одоо хүнс махны худалдааг оруулна гэж барьсан шүү дээ. Яагаад махны худалдаачид одоо битүү зах руу орж болохгүй байна? Хамгийн гол нь шүү дээ нөгөө мах орох юм шаардлага хангаагүй энэ хоёр зах. Аль алинд нь тий бид нар очиж үтсэн бас өвл. Яг ямар шаардлагуудыг хангахгүй байна? Мах худалдаалахад одоо ямар шаардлагууд бас байх вэ? Нэгд байна шүү дээ. Зогсоол байхгүй. Нөгөө мах ингэж өвлөх, тээвэрлэх. Тэгээ хоёр доллар орохоор нөгөө ингэж агаарж болт янз бүрийн юм ерөөсөө тэгээ лангу мангуунаас нэгтээ бид нэр орчин нийцэхгүй байгаа байхгүй тэгэл болоо бид нар энэ тийм яг ингэж юмж болох боломжгүй. Тэр орчныг нь та нар бас энэ холбогдох хүмүүс хийж үү энэ гүтэн зах дээр ингэж гүтэн газар зогсчихсэнээс шаардлагуудаа тавиад тийшээ оруулах арай дээр юм шүү. Саяны хэд тийр охгүй тэнд орохоор чинь нэ штэ орчин болохгүй яг энд бол бид нар одоо би хувьд бол одоо яг 19 жилийн яг ажиллаж байна энд. Энэ зах дээр яг нэгтгэсэн эхлээл ингээд ажиллаж. Тэгээ бидний нөгөө зарах нөгөө тавих лангу бүх юм одоо эндээ нэгд болж байгаа. Хоёр талтар жоохон хөтний юу гэдгээр нь л одоо эн чинь болохгүй нөгөө шаардлага бас энэ зах бас шаардлага анхгүй. Тий. Тэгээд орчны бүрдүүлээд янз бүрийн гой бид нар ингээд ороод ингээд маха тавьчихдаг, маха ингээд үйлгэждэг.
нөөцөлчдөг янзан бүрийн ийм боломж нь байвал бид нар хаан ч яваад очих яг бэлэн. Түрээсний хувьд бас үнийн зөрөө байгаад юу болох байгаад байна. Оо бид нар бол түрээс бол биш зөвөр нэг ширхтэнгаараа нөгөө юугаа төлдөг баг. Орсон. Тэгээ их баг оруулахаараа нөгөө татвараа янзан бүр төлнө. Энэ шүү дээ энэ түрээс мөрөөс бол энд бол байхгүй. Та яг одоо тийшээ ороход холбогдох албаны хүмүүсээс одоо яг мах худалдаа гэх юм ямар ийм ийм шаардлагуудыг биелүүлээд өгөөч тэгвэл орох гэдэг юм гэдэг тэр зүйлийг хэлж байна. Миний хувьд бол ийм бодол байна. Зүгээр л одоо нэг боломжийн ийм махны одоо бид нар ч нэг 50 айл ерөнхийдний энд ажиллаж байгаа. 50%. Тэрний хангасан тийм нэг жижиг уурын ийм махны төрөлдсөн зах гаргах юм бол бид нар яваад очичин татвараараа төлчин. Тэгээ тэр талаар л одоо сайн хэрвэл ер нь үндсэндээ бараг техээс биш энэ хоёр захур урах үндсэндээ бас боломжгүй. Үннийг хэлэхэд. Миний 23 жил энд ажиллаж хад нэмсрэнгийн нугаа муу байна уу гэж тийм та нараас тийм хүсэлт ирсэн удаэрээс байхгүй. Дээж авдаг. Тэгээ сайд ирээд та нартаа бас уулзалт хийгээ. Уулзсан шүү дээ. Угоний манай захтар байр гэж би өөрөө хэлсэн. Эний харт толгойн би өөрөө хэлсэн. Манай захтар барьж өгөөрэй гэж. Барьж өгч ийна гэж. Тэгсэн. Одоо та нар яагаад орохгүй байгаа юм? Үгүй тийм дээ. Энд барьна гэсэн биш. Энд барьна гэсэн биш. Энд барьна гэж талаага гаргаад өгсөн юм шүү дээ. Тэгтэл манай талуудаар барайгүй өөр газар барьсан. Тэгтээ барааны үгүй энэ ийм үйлдвэрийн барааны юу гэсэн юм уу? А күнсний эрүүл ахуй хариуцнаа гэсэн юм болдог. Күнсний эрүүл ахуй хариуцж бариулна гэсэн байна. Шинэ удаан гом захыг баяж та яагаад энд барьсан юм гэхлээ. Хамгийн гол санал бол зах байх санал бол манай захаас гарсан байхгүй юу? Манай захын хөдөлмөрчд насаа 15 жил китэн центр зогсон нэгч байна гэж хэлээд балтуу ягсаад бүр зургийг наадгаа 50 сууд газар манай энэ захаас хэмжүүлж яваад энэ дээр барьна гэдээ явсан байхгүй юу? Тэгэл гэнэтхэн зунаас эхлээд энэ дээр барихгүй тэн дээр барьна гэл нэмээ энд битэн сэтгүр хийгээл нэмээ центр руу ирэнг хийж байгаа асуудал. Тэр бидний урдаас явсан энэ манарын явсан сэтгэл чүйхтэйг одоо энэ өдөр хуулийн ялсан болгоод тавьчихсан байгаа шүү дээ. Тэр бол бидний урдаас явсан үнэхээр энэ захыг бол энэ барих хэрэгтэй байх бид нар бүгд урчсан байх хэрэгтэй. Усан мянгар үнэхээр энэ нэмээ тоглож байгаа байхгүй юу? Тэгэл байж тээ бид нар тэнд урлаа өргөлөө нөгөөд урлаа. Усан чинь ингэж байгаа юм. 3 сарын урчлах төлбөрийн төлөө. Тэгвэл бид нар урах тэл чаддагч юм чадахгүйч юм өдөр дээр бид нар 100,000 төгрөг нь олоод 5-ыг татвартай нөгөө л 5-аар нь хуулаа наваал харж байгаа усуд шүү дээ. Тэгэхээр тэр нэмээгийн тэр өндөр тодор бид нар төлж чадахгүй. Яагаад гэвэл суугаагүй учраас сууж байгаа төлөх гэдэг төлнө шүү дээ. Тийм учраас энэ зах зориултын бус газар баригдсан байхгүй юу? Энд чинь. Нэгдүгээр тэр. Хэрвээ одоо энэ байрлал дээр баригдаад түрээс авахсан бол та орох байсан. Орно шүү дээ. Бидний бүгд урна гэгээд захиалгын өгсөн хүмүүс бид нар болгоо. Бид нар захиалга өгсөн шүү дээ. Гэж ятал дундаас баахан олон захиалга өгсөн. Тэнийсний бүтээгдэхүүн эрүүл ахын шаардлага хангасан зах барьж өгнө гэдэг 72 сайд явсан. Тэгтэл тэнд баахан бараан зах барааны эрүүл ахын шаардлага явран байд юм бэ. Күнсний эрүүл ахын шаардлага хангана гэгээд энэ талт га 50 сууд газар бид нар бүгдээрээ яваа зааж өгсөн. Оо энэ зах барьдаг энийг бид нар бүгдээрээ баярлаад нам бүгдэл нам битэн баяртай байсан. Нийгмийнхэн чинь нэмэ гэдэг хүн дунд тавсан урж ирээл нам телевизээр баахан амт дарамтлал битэн асуудал болсон шүү дээ. Манай энэ захыг дарамтлал. Энэ чинь бас бидний өчнөө хүмүүс амдруулж байгаа шүү дээ. Улаан гомд. Та нар юу орох уу? Одоо бид нар хязгаарч орохгүй энэ зах тараас байна. Та нар харин удаа шаардлагатай удаа нэг юм өнгөсөн. Одоо бид нар шаардлага тавих нь ийм байна. Бүгд нэг саналтай. Энэ манай энэ захын үүднээс цаашаа байгаа бүх хүмүүсийг код тэр захуур нь оруулд юм уу? Бүх лүтэн хүнээ үнтэн машин Улаанбаатарын очиж байгаа үстэй. Хотын зэг журм алдагдууллаа гэд. Тэгэхээр та нар яад энэ дөрөх нь төлтөс сетк ачаад энд эсвэл нэгдсэн журмаар та нар уруулж чаддгүй энд бас нэг захтар ирд нуулдаад байдаг ямар учир байна та нар ерөөсө иргэн хүнийхээ үргийг гүйцэтгэж явах хэрэгтэй ер нь хуулийн этикет байсан гэсэн иргэн байсан ч гэсэн худалдаа эрхлэгчдээ ярьж байгаагаар үнэхээр дүү зах мах ногооны худалдаа эрхлэгчдэд тохиромжгүй агарч удалт хөргөлт агуулах стандарт лангуугээд орчин нөхцөлийн ханх чадаагүй юу гэдгийг мэрэгжлийн хяналтын газар болоод битүү захын удирдлагаас тодруулахад дараах мэдээллийг бидэнд өглөө. Мэрэгжлийн хяналтын газраас ирнэ энэ шин битүү зах яг иргэдийн яг өгсөн хүлээсний энэ стандартыг хангах чадах уу? Яг стандартын шаардлага хангах чадахгүй байх гэж манай хүмүүс эсэргүүцэж байгаа. За одоо жишээлх юм бол агаарч уулт нь болохгүй байна. Хажууд нь бол хүнсний бүтээтийн зараа зогсож байгаа. За одоо маха зараа зогсоход бол үнэхээр тэр үнэр танаар тий тэр хүнсний бүтээтхэнтэй холилдоод бол энэ бол ерөөсө зогсох боломжгүй. Тийм учраас бид нар орохгүй гэсэн юм шаардлага тавьж байна л да. Энийг бид нар бол цааш дууламжлана. Гэхдээ энэ зах чинь нөгөө улсын хяналтын бол хүлээгээд авчихсан шүү дээ. Яг ингэ хүнсний зах оруулна гэж явахдаа тэр тухайн одоо гүйцэтгэх компанид хэлээд эн чинь махны зал орно хүнсний зал орно гэдээ тэр шаардлагуудаа яг анханасаа тавиад явж болоогүй юм уу?
За энэнийг бол одоо манай холбогдох байцаагч нар бол хүлээж авсан байгаа. Тэр бол чиглэл чиглэлийн байцаагч нар. Энэ дэр бол одоо болно гэдэг үднээс л энэ ашиглалтанд орсон байгаа. Тийм учраас энэ үйл ажиллагааг бол цааш бид нараас дэмжиж явуулна гэсэн утгатай. Яг энэ загвар ус вирус бүгдийн махны цорьлтар бэлдсэн байгаа байхгүй. Хүмүүс л орж ирэхгүй болохоос. Тэгэд мах нөөцлөх газар байхгүй, маха үлгэж газар алга гэх тийм гомдлууд бас их тавьж байна. Гэхдээ яг одоо яг л энэ нөөцлөлт гэдэг чинь гадны хүйтнэс хэлэд байх хэрэгтэй юм л да. Тэр тийм байхгүй. Ерөөсөө л урж ирээд энэ хөргөж тавиал зогсох тийм л утга байхгүй. Үүрэгтэй хүмүүс. Ерөнхийдөө их хэмжээгээр бас нөөц махтай хүмүүс бол нөөцлийг тийм зүйлийг гаргаад өгөх боломж байгаа юу санагдсан. Тийм сав одоохондоо байхгүй. Энэ махны лангуунууд яг махны үйл ажиллагааг явуулахад стандарт шалах хангасан уу? Одоо энэ гадны талбай биш зүгээр дотор тогтцолт нь болцсон байгаа. Тэгээ одоо мах зэрэг юм чинь гадны бол нэг л хүйтэн зөөрн дотор байгаа шүү дээ. Ийм бол температур орчин тогтсон тийм л газар. Наадчихын жишээ энэ одоо харагдж байгаа тавцанд яг дээр нь мах тавиад ямар нэгэн цохих тийм хуваа харах хэмжээнд яг бүтэн үлдэж чадах уу? Даасанд шалгах уу? Энэ төмөр арав тавчаас хангах чадна. Ийхүү баригдсан цагаас эхлэн асуудал дагуулсан битүүзах энэ удаад ч баггүй асуудлыг дагуултад амжлаа. Мэргэжлийн хяналтын газрын зүгээс иргэд худалдаачид битүүзахын орчин нөхцөл бидний үйлчлэгийг явуулахад тохиромжгүй гэсэн хариултыг өгч байгаа учраас мах ногооны худалдаачдын асуудлыг дахин хилцэн шийдэх болон гэсэн бол шин захын удирдлага өөрийн захын стандарт шаардлага төдийлөн асуудал дагуулад байхгүй худалдаачид өөрсдөө хэрэгтэй зүйлээ хамтраа шийдчихвэл үйлчлэгээ явуулах хүндрэлтэй зүйл гарахгүй гэж хэлээ. Ямар ч байж жилийн дөрөв үйлрэлт хүүтэн онглодаарч зогсдог махны худалдаачид маань шин захаа сноор хизээ баригдах мэдгэдэхгүй өөрсдийн хилээд байгаа стандарт байранд ортлоо хідэн жилийг бэрч үтгэнэ. Мэдээлэл хөтлөлтөөр бизнес мэдээгээр үргэлжлүүлж байна. Next Electronics-ийн хамт олноос шин бараа бүтээгдэхүүн ирсэнтэй холбогдуулан уусын ард иргэдэд зориулан хаврын урамшуулт худалдаагаа зарласан байна. Мөн энэ намралтын өдрүүдэд 50-500 мянган төгрөгийн хямдралтай худалдаагаа явуулах юм байна. Орон дулаан цаг ажил нэрж байгаатай давхцсан Next Electronics шинээр дэлхийн тэргүүлэгч 20 брендийн 1000 гаруй төрлийн бараа бүтээгдэхүүн ирсэн байна. Шин бараа бүтээгдэхүүн ирсэндээ холбоотойгоор Next Electronics-оос хаврын хямдралтай удирдлага зарлаа зогсохгүй зөвхөн энэ амралтын өдрүүдэд онцгой бэлгтээ суглаатай удирдлага явуулахар болсон байна. Усын ард түмэн та бүхэн амралтын 2 өдрүүдэд л тус салбарыг зорьсноор 5-500 мянган төгрөгийн хямдралыг эдлэхээс гадна 200 мянган төгрөг тутамд авдаг байсан суглааг 200 мянган төгрөг тутамд авдаг байсан суглааг 100 мянган төгрөгт авч үзэх боломжтой юм байна. Манай Next Electronics хаврын анхны урамшууллаа зарлалаа. Үүнээс гадна манай Next Electronics-ийн 4 сарын 26 хүртэл супер азт нь нэг өрөө байр уу, шинэ байрны шагналын сантай ус холбоот худалдаа манай амжилттай үргэлжилсээр байгаа. Subside уу, хоёр халахта том хөргөгч, смарт 55 инчийн зурагт зэрэг том бараанууд бүгдээрээ маш олон төрлийн билэг урамшуулалттай байна. 65 инчийн Ultra HD гарын хөдөлгөөнөөр үдирдах боломжтой 3D смарт зурагт шинэ ирлээ. 65 инчийн зурагтыг та өрдөө 4,199,900 авах боломжтой бөгөөд дээр маш олон нэр төрлийн билэгнээс та хүснээ сонгоно авах боломжтой юм аа. Cyberside буюу хоёр хаалгатай сүүлийн үеийн хөрөгчнүүд зөвхөн энэ амралтын өдрүүдээр 50,000-аас 500,000-аар хямдраад дээр маш олон төрлийн билэгнээс сонголтоо хийх нь авах боломжтой. Жишээ нь тоос сурагч 100,000 төгрөгийн эрхийн бичих, пэч, эйр кондишн зэрэг дөрвөн нэр төрлийн билэгнээс сонголт хийж авахаас гадна 100,000 төгрөг тутамтай суглаагаа авах боломжтой юм аа. Шинэ бараануудаас онцгойлох хамгийн чухал бараа гэвэл манай IT-ийн бараанууд маш өргөн сонголттой болсон байгаа. Хамгийн сүүлийн үеийн all in one буюу өөр дээр процессор, CD-ROM бүхэл зүйлээрээ тоноглогдсон wireless keyboardтай юм хамгийн сүүлийн үеийн desktop computer ирж байгаа. Бас хамгийн сүүлийн үеийн хамгийн нэмгэн хамгийн өндөр үзүүлэлттэй ноутбук маш өргөн сонголттой ирсэн байна. IT-ийн шинэ бараануудыг танилцуулахад хамгийн сонирхолтой бүтээгдэхүүнүүд нь Lenovo дэлхийн шилдэг хятадын номер 1 брэнд болох энэ Lenovo брэндийн процессорыг танилцуулж байна. Энэ процессорын давуу тал нь гэвэл одоо ердөө ширээний компьютер сүүлийн үед ердөө юм мини жижигхэн болцсон байгаа. Энэ процессорыг авч уснаар та одоо нөтөхнөөс жижигхэн хэмжээтэй болцсон байгаа. Энийний давуу тал нь гэвэл та энгийн зурагт нь залгаад шууд десктоп болгоод ашиглах боломжтой. Тэгээд энэ дэр бас нөтөх компьютерт хэрэглэгддэг бүхэл зүйл энд байгаа.
ингэснээр одоо шин шинэлэг хамгийн сүүлийн орчин үеийн IT-ийн бараа бүтээгдэхүүнийг манайх өргөн сонголтоор оруулж ирч худалдаалж байна. Дэлхийн тэргүүлэгч брэнди хамгийн сүүлийн үеийн бараа бүтээгдэхүүнийг зах зээлийн үнээс хямдар орон нутгаас худалдан авахыг хүсвэл Next Electronics-ийг зориороо. Шин шинэлэг бүхний Next-ийн зориотой үйл ажиллагаа явуулж байгаа тус салбарын хамт олон Улсын ард түмний дэлхийн техникийн хөгжлийн хурдтай хөл нийлүүлэл нь алхах боломжийг олгож байна. Хэсэг хугацааны реклам сурталчлалын дараа MBC News мэдээлэл хөтөлбөр үргэлжлэх хүлээ авч үзнэ.